Эртээ урд цагт нэг хаан, хатан хаан хоёр байж гинэ. Хаанч нэг охинтой, хатан хаанч нэг охинтой юм байж. Хаан охин хүн болгонд хайрлагдсан зан сайтай охин байж. Харин хатан хааны охин зан муутай болохоор хинч тэрнийг тоодгүй юм байж. Хатан хаан хааны охиныг үзэн ядаад тэрнтэй нэг дор байхыг хүссэнгүй учраас тэрнийг өөрөөсөө зайлуулахыг хүсчээ. Тэгээд хязээч хэрэгжиж чадахгүй гэж бодоод хааны охиныг ертөнцийн хамгийн зах хязгаарын худгаас ус авчир гэж явуулж гин. Хааны охин явн явсаар нэг модонд уяатай Шотланд морьтой таралдж гинэ. Тэгтэл тэр морь жаахан охин минь намайг сул тавиад өгөөч. Би 7 жил нэг өдөр энэ модноос уяатай байна гэж гуйж гин. Хааны охин ч яах вэ? Тэгээд тэр морийг тэр модоос нь тавиад өгчиж. Тэгтэл тэр бяцхан Шотланд морь. За. Чи миний нуруунд дээр морд. Би одоо чамайг энэ хурц өргөсөөр хучигдсан хөндөй дээгүүр гаргаж өгье гэж гин. Тэгээд хааны охин тэр морны хүчээр хурц өргөсд хөндөйг хялбархан гихч нь гарч гин. Тэгээд морч буцаад яваад өгч хааны охин ч цаашаа явж гин. Хааны охин цаашаа яваад л байж гин. Тэгсээр ертөнцийн хамгийн захын худаг дээр хурч очижээ. Тэр худгийн усанд нь хүрхийн аргагүй их гүнзгий байж гин. Охин дахиад худаг руу нэг өнгөсөн чинь бохир бутагт баригдсан 3 хүний тодгой харагдчихна. Тэр 3 тодгой охин өдөлийч хараад жаахан охин минь биднийг угааж цэвэр хоромгчорон ачиж өгөөч гэж гуйж гин. Хааны охин айсан ч хүй. За тэгээд тэдний бохир нүүр толгойг угааж цэвэрхэн хоромгчороо арчиж өгч гин. Тэгсэн чинь нөгөө 3 толгой охины ховинг авч ус хийж өгөөд бие өдөө хараад тамин ёрой энэ охиныг ёрой гэж хоорондоо хэлцэж гин. Тэгээд энэ охин одооныхоос 10 дахин сайхан болтугай гэж нэгтгэх нь хэлж гин. Энэ охин ярих тоолон амнаас нь бадмаараг, очир алмаз, совд тан унаж байг гэж хоёр дахь нь хэлж гин. Энэ охины үссээ самнах тоолонд үснээс нь алт мөнгө унаж байг гэж гурав дахь нь хэлж гин. Хааны охин гэртээ эргэж ирэхдээ урд үрдийнхаас 10 дахин гоо үзэсгэлэнтэй. Бас ярих тоолонд нь амнаас нь бадмаараг, очир алмаз, совд тан цовж, үсээ самнах тоолонд нь үснээс нь алт мөнгө ундаг болсон байлаа. Хатан хаан энэ бүхнийг үзээд яах их олж ядтлаа урлаж өөрийн охиноо ертөнцийн тэр захын худаг руу явуулахар шийдэж нэг хөвөн өгөөд тэр худгаас ус авчир гэж явуулж гинэ. Хатан хааны охин явн явсаар нөгөө бяцхан морьтод байрлаж гин. Тэгсэн тэр морь жаахан охин минь намайг энэ модноос суллаад өгөөч. Би энд 7 жил нэг өдөр уяатай байна гэж гуйж гинэ. Тэгтэл хааны охин өөхөө тэнэг энтэн чи надаар өөрийгөө суллуулна гэж яаж бодов? Би чинь хатан хааны охин байхгүй юу гэж игдүүсэж гин. Тэгээд хатан хааны охин цааш явж байтал нөгөө хурц өргөст хөндийн өргөс хөлийг хатгаж гарчээ. Охин арай ядан явсаар л байж охин шүдцүүн явн явсаар удаг дээр ирвэл гүнзгий гэдгэн чихтэйхэн. Усыг авахын аргагүй байж гинэ. Гэтэл нөгөө 3 бохир толгой охин өдөлилдэн жаахан охин минь биднийг угааж цэвэр хоромгчороо арчиж өгөөч гэж гуйж гин. Гэтэл хааны охин ийм муухай амтд та нар ус намайг өөрснийгөө угаахаар яваа юм гэж санаа юу? Би чинь хатан хааны охин байхгүй юу? Гэж хэлээд тэднийг угааж өгсөнгүй. 3 толгойч охинд ус хийж өгсөнгүй гин. Тэгснээ тэр 3 толгой бие биендээ хандаж ёрой тамин ёрой гэлцэж гин. Тэгснээ энэ охин урд урдынхаас 10 дахин муухай болог гэж нэгтгэх нь хэлж гин. Ярих тоолон амнаас нь мэлхий унаж байг гэж хоёр дахь нь хэлж гин. Үсэн самнах тоолон үснээс нь
Бос хорхой цовж байг гэж гуравдах нь хэлж гин. Ингээд Хатан хааны охин хоосон цаваан барьсаар гэртээ бусаж иржээ. Хатан хааны хэлхэнсэн гэдэг нь жигтэйхэн. Охин нь муухай дээрээ улам муухай. Тэгээд бас ярихын тоолон амнаас нь мэлхий унаж, үсээ самнах тоолон үснээс нь бөөс хорхой цовдөг болжээ. Тэгээд Хатан хаан зөвхрөнгөө барахтаа охиноо ордноосоо хөөж явуулсан юм бидээ.